Бид эндээс юу гэж ойлгох вэ? Түгжрэл ихтэй байхад нэг их нас бараад баймааргүй байна гэж ойлгох уу? Түгжрлийн сайд Сүхбаатар Бурхан болоочдын буйны цуваан дээр нэмээд эмийн сан зордог гэр хорооллынхныг буруутгалаа. Гэр хороол дээр эмийн сан баш баг. Тэгээ тэрийгэ бодож одоо хүмүүс хаавс эмийн сан хөөцөлдөж иш тийшээ явдаг. Улмаар аймгийн дарга нарт хүн амаа өсгөх чиглэл өглөө. Бид эндээс юу гэж ойлгох вэ? Түгжрэл ихтэй байхад нэг их нас бараад баймааргүй байна гэж ойлгох уу? Түгжрэл ихтэй байхад гэр хорооллынхан өвдгөөл болж хэрэгтэй. Өвдлөө гэхэд им уухын оронд буйнаараа л болог гэд хаймаар байна гэж ойлгох уу? Аймгийн дарга нар харин хүн амаа өсгөх сонирхолтой ажилтай боллоо. Аймгийнхаа нөхөн үрчхийн насны бүсгүйчүүдийг олноор нь жирэмслүүлэх, нээлттэй хаалганы үдирчлэг хийх, ажлаа муу хийдэг нөхрүүдийг сургалтанд хамруулах, шаардлагатай тохиолдолд биеэр заавар зөвлөгөө өгөх, сургагч багш нар илгээлтийн эздийг бэлтгэж, хөдөөгүүр тараан суулгах, хосууд хамт онтож байгаа эсхийг нь шөнийн цагаар гинж шалгах зэрэг арга хэмжээ авах уу? Ерөөсөө угтах үйлчлэгээ гэдэг шиг нөгөө одоо эндээсээ нийслэл хот нэг төр засаг нь үдээд дэмжиж өгдөг. А нөгөө талаас нь хүлээж аваад бас ухтаад нэг аятайхан ухтаад авдаг. Энэ агуулга руу н оруулсан байдлаар ажлыг явуулъя гэж ингэж одоо шийдвэр гарч байгаа. Түгжрэл хариуцсан сайд энэ бүхний дараа өөрийг нь илий балаа болгож харагдуулах зорилготой зохион байгуулалттай ажиллагаа явагдаж байгаа талаар мэдгдсэн. Түгжрэлд буйны цуваа, эмийн сан зорьсон гэр хорооллынхныг буруутгасан үгийг хэн өөрөөр нь зохион байгуулалттай хэлүүлсэн байж болох вэ? Хүнийг зохион байгуулалттайгаар янз бүрийн юм яриулдаг одоо болил доо. Чарил хадгалдаг газар хотын төвд ингээ байх нь зохимжгүй юм аа. Тэгээ ер нь түгжрэл нөлөөлдөг асуудал мөн үү 1 3 5 дахь тийм учраас тэрийг эмнэлгийн одоо буйны байгууллагуудтай ярьж байгаа зохицуулах асуудал гэсэн юм санаагаар бичсэн. Юу гэж одоо заавал намайг нэг тийм одоо илий балаа хүн байгаа юм шигээр ингэж харагдвал энэ чинь зүгээр улс төрийн зорилготой шүү дээ. Баяраа өөрөө ширээн дээрээс унсан штэ гэдэг шиг илий балаа болгож харагдуулах биш. Харин өөрөө л илий балаа юм ярьдгаа болж хэрэгтэй шүү дээ. Хотын ерөнхий архитектор нь өөрөө хотынхоо ерөнхий төлөвлөгөөг эвддэг, хууль журам, хотын даргынхаа тушаалыг зөрчдөг хот хөгжих үү? Хорвоод хосгүй суу залтай хүн 3 төрд нүүртэй бол хотын ерөнхий архитектор нацагдорж 6 төрд нүүртэй. Улаан хазарт Батбаяр, Цагаан толгойт Батүүл, Алдарт уяач Суубатолд авраг бүх сумьяа базарнаар ирж буцаж байхад нацагдорж сандалтаа хадагдаж суудалтаа гагнагдан ээлж халаагүй эм цагийг эзлэн сууж байдаг. Арчилсан намаас нэр дэвшиж Монгол Ардын намын гинсэгт ялагдсан ч Монгол Ардын намынхан сумьяа базрын дэргэд үсрээд гараад ирж чаддаг дэвхрэх шиг ихүү нэг тийм цавуулаг чанар ихтэй хүн. Хотын дарга нь хотын төвд бүсэж шинээр барилга бариулахгүй гэж тушаал гаргаж барьсныг нь одоо нураалаа хараараа заа юу гэж лайвдаад байдаг. Харин хотын ерөнхий архитектор нь яг хажууд нь тэр бүхнийг зөрчиж зөвшөөрөл олгоод байдаг. Тэр газартай холбоотой асуулын гаргаж цуслахаа жигсаалтанд нь оруул. Өөр зөвшөөрлгүй ярьсан барилга байгууламжийг нураа. Босох уу? Нураах уу? Хотын дарга хотын архитектороо шуудагдаа төрж хөөдөггүй юм гэхэд хариуцлага тооцох болов уу гэтэл байдаггүй. Хариуцлага гэснээс нацагдорж өмнө нь 2 удаа халагдаад 2 удаа иргэн ирж чадсан ид шидтэй хүн. 2012 онд хууль бус барилгад зөвшөөрөл өгсөн тул огцруулсан. Тэр дороо л буцаад тавигдсан. 2015 онд Баянгол дүүрэгт гараж барих газарт 18 давхар байшин босгохыг зөвшөөрснөөр хөрс нурж хажуугийн орон сууцнд хазайж 50 айлын 200 хүнийг зочид буудалд шилжүүлэн нацагдорж 2 дахь халагдсан. Ахиад л хүрээд ирсэн. Замын цагдаагийн шинэ гүүрний баруун буух хэсэгт хувийн компанийн барилга Шавар хаан хөндлөж төв коллекторын шугамыг түүнээс болж өөрчилсөн. Нийслэлийн мэрэгжлийн хяналтын газар ерөнхий архитектор нацагдоржийн ажлыг шалгажээ. Замтай тулгаж барьсан, орц гарц хаасан, хажуу байшингийнхаа нар, гэрлийг хаасан, нийт эзэмшлийн зам талбайг нэмэх шаардлагыг хэрэгсэхгүй гэх мэт барилга байшин зөвшөөрөл олгосон бол зүгээр л наазахын чагсаалт. Байгаль орчны сайд богдуулан төр отоглох байр барихыг зөвшөөрснийг аялал жуулчлалын цогцлбор болгож чадсан. Түүх соёлын биет дурсгал дээр 15 давхар байшин барихыг дэмжсэн. Хүннүү 2222 хороололд сургууль цэцэрлэг барих, хотын даргын захирамжийг огтавч хилэлцэлгүй 11 блок орон сууц босгохыг зөвшөөрсөн. Нийт төрхийн 75% машины зогсоол, 1000 айл тутам цэцэрлэг барих дүрм журмыг хотын ерөнхий архитектор нь ингэж зөрчиж байгаа тул хотын ерөнхий төлөвлөгөө цаасан дээр л үлдэх болж байна.
Энэ ерөнхий менежер, ерөнхий архитектор хоёрыг одоо яаж хуралд оролцуулах вэ? Тэгээ одоо энэ нэг Нацаг Дорж гэдэг хүн царийг нь бол хараагүй шүү дээ. Нэг ч ирээгүй. Тэгээ энэ хүн ингээ энэ тэнд ингээ барилга өгөөд яваад байдаг. Тэгээ энэ нь явж энэ ерөнхий архитектор Нацаг Дорж гэдэг хүн одоо ингэж буцаж ирсэнтэй холбоотой байна гэж үзээд байгаа. Хотын иргэдийн хурал дуутахаар ирдэггүй, хотын дараагийнхаа шийдвэрийг ч тоодоггүй, хотын ерөнхий архитектортой хот босох уу, нурах уу? Улаанбаатар хотын Цементэн ширэнгийн хаан Нацаг Дорж. Урт гартай хулгайч эдзүүл хулгайлдаг. Харин улс төрийн хулгайч нар эдийн засгийг бүтнээр нь хулгайлдаг. Ердийн иргэн оюун эрдэнэ биш. Ерөнхий сайд оюун эрдэнэ нь нүүрсний мап улсын эдийн засгтай тэмцэх 40 их 80 төгрөг хулгайлсан талаар өнгөрсөн 4-р сард хэлж шүүгүүлүүлсэн. Энэ хулгайг илрүүлэн тас цохвол эдийн засаг 2 дахин тэлнэ, үүнд оролцсон улсын их хурлын гишүүн Адиас Сүрэнгээс эхлээд байна гэж зарласан. Тэд төрөөс гадуур хяналтгүй маш их хэмжээний мөнгө ирж байгаа. Автомашин дотор манай парламентын нэр бүхий гишүүд холбогдсон байна. Адиас Сүрэнгээс эхлээд. Шуудагаар хусна нь шоронд ордог юм байна. Харин ордоор нь тонсно нь ордонд суудаг юм байна. Ердийн хулгайч хашаад авдаг бол цагаан захтнуудын хуруу хилт авдаг юм байна гэдгийг та бид ойлгосон. Нүүрсний хулгай их том учраас энэ удаад эхний хэргийг нь сөхье. Нүүрсний хулгай анх илэрсэн нь 2013 он. 9 жилийн өмнөх явдал. Хүн мөн боловч хурдан морины цолыг хош болгосон нэг гишүүнтэй холбогддог. Үгч хэлдэггүй, хуульч санаачилдаггүй, үргэлж нууц байдалд байдаг тэр хүн бол Ажнай хэмээх Бат Эрдэнэ. Орон нутгийн 5 толгой компанид олон жил эзэн суусан хүн. Улсын хурлын гишүүн, тухайн үеийн Батлан хамгаалахын сайд Ажнай Бат Эрдэнэний гар хөлүүд ороогоороо, жороогоороо нийлэн нүүрс суулган хэрэгт холбогдсон. Эхлээд Гайлын байцаагчийн дүгнэлт гарч эрүүгийн цагтаа шалгаж улсын мөрдөн байцаах газар 2013 оны 8 дугаар сард хэрэг үүсгэсэн боловч улсын ерөнхий прокурорын газар өөр дээрээ суг татан авч ирээд хэрэгсэхгүй болгосон. Тэр үеийн ерөнхий прокурор нь ардчилсан намын даргасан дөрөлгөж ав. Анхны нүүрсний хэрэгт холбогдсон мөн л ардчилсан намын харьяат Ажнай гэдэг морь биш хүн. 5 толгой хувьцаат компани захирал Түмбаяр, ерөнхий нэгтлэн Шүрэн Цэцэг, нэгтлэн Ариун Жаргал, 5 толгой транс компани захирал Давг Дорж, Гашуун Сухатын Гайлын газрын дарга Бат Гэрэл гэсэн яг 5 толгойн хэрэгээс тавуулаа ингэж мултарсан. Барын зулцгийг баг дээр нь гихчээр 9 жилийн өмнө хулгайг өөгшүүлэхийн оронд тас цогсон бол 40 их 80-ийн хулгай болж сугт хэлэх байсан уу үгүй юу? Татвар төлдгөө хийж бүртгэдэггүй. Даалт эдийн засаг Гашуун Сухатын төмөрт замыг 10 гаруй жил татсан. Яг л тэдэрт маш их ашигтай байсан бил. 2019 онд ахиад л төр цагдаагийн ажлын хэсэг гарч ажилласан. Ажнай гэдэг морины цолтой хүний орон нутгийн 5 толгойн зэрэгэлдээ орших төрийн өмчийн Эрдэнэс 5 толгойн талбайгаас 268 мянган тонн нүүрс олборлож гайлд бүтгүүлэлгүй хил давуулж мөнгө угаасан хэргийг авилгатай тэмцэх газар шилжүүлсэн. 2013-аас 2017 онд 2527 машин 17149 удаа улсын хилээр хоосон машин гаргажээ. Нүүрс тээврийн том ачааны машин хов хоосон тахилдаад л хил дамнан аялан зугаалж байсан юм шиг хачин бүртгэл. Ингээд үзэхэд эдзүүл хулгайлсан шоронд ороод эдийн засгаа хулгайлсан ордонд ороод л байгуу. Нүүрсний машин Прүсний дугаар зүүж гаргасан хилийн цэргийн дарга сэргэлэн Хятадын нүүрсний компани захирал болсон. Харах нүд, сонсох чих болсон бүх байгууллага үзэж мэдээгүй. Өөртөө хуйлдсан гих мэтэр хар мөр татсан баримтууд сөхөгцсөөр байна. Хулгай хар мөртэй, нүүрсний хулгай бүр тасхар мөртэй. Эдзүүлч биш, эдийн засгаа бүхлээр нь ирээдүгээ тэр чигээр нь хулгайлуулчаад хараад л суугаад байхав.